Энэ 7 хоногийн 5 гаригаас өмнө улс төрийн намууд сонгуулийн мөрийн хөтөлбөртөө дүгнэлт гаргуулахаар үндэсний аудитын газарт хүргүүлэх учиртай өнгөрөх амралтын өдөр ардчилсан намын үндэсний бодлогын хороо цахимаар хуралдаж мөрийн хөтөлбөр баталсан бол Монгол Ардын намын баг хурал өнөөдөр мөн цахимаар хуралдаж мөрийн хөтөлбөрийг илэлцлээ. Улсын хурал судалтаа эдгээр 2 нам маргааш мөрийн хөтөлбөрөө үндэсний аудитын газарт хүргүүлэхээр болжээ. 7 хоногт хэд хэдэн эвсэл мөрийн хөтөлбөрөө баталснаа дуулгасан. Тэгвэл одоогийн сөрөг хүчин болох ардчилсан нам үндэсний бодлогын хороогоо өнгөрсөн бямба гарагт хуралдуулж мөрийн хөтөлбөрийн төслөө хилэлцээ. За тус нам мөрийн хөтөлбөрөө батлахтаа иргэд аж ахуй нэгжээс 20 гаруй мянган саналыг хүлээн авч түүнийгэ тусгасан гэлээ. Улмаар үндэсний бодлогын хороогоор дэмжүүлж батлсан мөрийн хөтөлбөрөө маргааш үндэсний аудитын газарт хянуулахар хүргүүлэхээр болжээ. Хуулийн үүргийн дагуу өчтөр ардчилсан нам үндэсний бодлогын хорооны 11-р хуралдаан буюу цахим 2-р хуралдаан амжилттай уралдуулж мөрийн хөтөлбөрөө бол хилцэж батллаа. Ингээд хуулийн хугацаанд мөрийн хөтөлбөрөө бол одоо үндэсний аудит болон сонгуулийн рекорд хургуулхад бэлэн болсон гэдэг бас бол бисаар мэдээдээ. Тэгэхээр бид бол мөрийн хөтөлбөрийнхөө төслийг босгохтаа нийт иргэдээс аж ахуй нэгж байгууллага төрийн бас байгууллагуудаас нийт 20 мянга гаруй сандыг хүлээж авсан. Эн дээр бол одоо босголт хийж ажилласан байгаа. За манай ардчилсан намын гишүүд, за мөн одоо манай үндэсний бодлогын хорооны одоо гишүүд болон манай бодлогын зөвлөлийн одоо саналууд бол энд маш одоо өргөн боломжтой тусгацсан гэж ингэж үзэж байгаа. Одоогоор ардчилсан намын мөрийн хөтөлбөрт юу тусгасан тодорхойгүй байна. Учир нь тэд үндэсний аудитын газраар мөрийн хөтөлбөрөө хянуулсны дараа олон нийтэд танилцуулна гэлээ. Тэгвэл өнөөдөр цахимаар бахурлаа зохион байгуулсан эрх баригч намын хувьд мөрийн хөтөлбөртөө тусгасан зарим бодлогуудыг ил болгож эхэллээ. Тухайлбал эрх баригчид эрх 4 жилд дахин төрийн эрхийг атгавал зээлийн хүүг 1% болгох, за орон сууцнуудын асуудлыг цогцоор шийдэх гээд ард иргэдэд оноо авах залтуудыг тусгасан тухай цацагдаад байна. Үндсэндээ одоо дундаж орлоготой